Египтийн засгийн газраас 2022 оны 4-р сарын 30-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2022 оны 6-р сарын 2-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлцүүлэг бэлтгүүлэхээр Төсвийн байнгын хороон шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2022 оны 6-р сарын 8-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийлээ. Байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 1-1 дэх заалтад заасны дагуу нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусгасан эцсийн хуулбарын төслийг бэлтгэсэн. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг хийсэн дүнд үндэслэн эцсийн хэлцүүлэгт бэлтсэн төслийг бэлтгэж танилцуулгыг хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн хуулийн төслүүдийг эцэслэн баталж өгнө үү? Анхаарал тавьсан баярлалаа.